Ой. Юу асан? Юу альтий? Юу альтий? Чи зүгээр гараа хардаа. Чигдэн гадаа ихнэртэй гэж өгч штий. Йоо, муу мал. Өөрөө ихний нөхрүүдийг хараач. Өөрийгөө ч гоёчхи. Өө бас ихнэрээ ч гоёчхи. Гэтэл ч өөрийг хараа. Үрээс юм хар үрдэнд хар багчаач хэрэгэл. Төрөө уулчраач өвдөж төмний шив шиг боллоо штий. Төмсөн талгаат минь. Чи юу бодгоо? Бодно. Гэ бодсон. Юу адсан? Төрөө уулчраага бодсон. Йоо, ийм л их гар зайл. Тоо хамаа хөстэй ээ. Тэ наа. Эм бас муутаа авчихлаа. Амтлаа. Бүгд хэвч тарай. Тэ наа. Дан бүгд тоочдог зэрэг өгөн. Миний хайр орж. Хэвчтэй. Чи яа баа чамурууга. Яасан жаргалтай ч. Тэр гараг байсан. Гүү. Яас. Эхлээд. Хаттага. Ичс өргөшө идэлцсэн юм жагс тай. Юугаар идэлцсэн та? Отог утгаараа, отог утгаараа гэж. Бас таатай байна шүү дээ. Цууцц. Шаата хаанаас авчихсан юм бичээ. Гур зөргөрөлли. Имарте горон давхрын хорс цаат утлаа завлаа шүү дээ. Хорс чад. Ондоо юм аа. Аа, ихний тгий л уурлаад исэн юм байна л та. А? Яас. Оо. Ош. Айстаа наа готгооч. Айгуу яа таа болжтой. Би өмнө цаг үгүй яалаа. Алуулаа өстэй. Үлэнг. Тохолц. Даяач. Найз энэ чам. Хүрээ азраа өгөө. За. Гонёр. Хэгэд. Айстаа наа готгооч. Маргааш би чам шлах өгөө. Нэр. Тху. Хүрээ цаа. Юу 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 за тоглоо за тоглоо альч за одоо авч одоо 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 авч альч би чи яа гэвэл одооч гоо Тэгэл жинхэнэ орос готлуудаа өгөөлэй чинь гэж юу аахтай. Хай тийм л алдчих болдог шүү.